there's no place like home for the holidays. 'Cause no matter how far away you roam, when you pine for the sunshine of a... 2014 оны 1-р сарын 1 болчлоо. Харамгчуд гэж ярил да, тэ фэнмен гээл хамсруулаа. Тэгээ бидний хувьд бол дөнгөж 25 нас сүрж юм, тэ. Энэ хугацаанд фэнүүтэйгээ, үзэгчтэйгээ, сонсогчтэйгээ хамт байлаа. Хамтдаа одоо 25 жил эхлүүлж байна, тэ. Ер нь бол харамгийн анх санаачлаад рок попын шинэ жилгээд 1 сарын 1-нд бид нар хийдэг болсон. Аа сүүлд жоохон засварлаад, аа энэ жил одоо залуучууд маань бас дэмжиж 1 сарын 2-нд бас тэмдэглэхээр ингэж ярилцсаж байна. Маргааш, тэ. Тэгээд төлөвсөн олон олон ажлууд байгаа л да. Хамгийн одоо төлөвлөж байгаа гол ажлын нэг хэсэг бол одоо хараг хамтлаг өөрийн гэсэн бас том номтой болно. Тийм. Өнгөт зураг тийм одоо хөвлөлттэй татрам дуурсанч ота зургууд олсон тийм зузаан сайхан номтой. Энийг бол Ирмүү агентлаг бид нарт хамтарч ажиллана. Аа нэлээ олон компаниуд бас бид нартай хамтарч энэ намыг бүтээлцэж байгаа. Энэ нам бол хүч одоо хөдөлмөр шингэсэн, дээрэс нь хөрөнгө бас шингэсэн юм юу байгаа. А түнчлэн одоо бидний хамгийн одоо хэлэх дуртай байдаг одоо бидний анх одоо энэ хөгжимд орж ирэхэд сонсчээс одоо энэ пянц гэж байдаг шүү дээ. Тэгээ пянцтай болж байгаа 25 жил яг тохиолдож харам хамт. Тэгээд 10 дугаа бид бас хоорондоо яриад ямар туу 10 дугаа орох хэвээр талдаа 5 дугаа ордгээ. Тэгээд пенза бас хоёр янзаар хийн. Нэг нь болох дээр зөвхөн одоо флашкын дундаа пенза шаргуулчдаг. А нөгөөх нь болох дээр номтой дэлгэдэг. Тэгээд дотор нь юутай балкацтай. Тэгээд яах вэ? Ерөнхийдөө бол пенцний хэрэглээ бол одоо өсөж байгаа. Гэхдээ хамгийн гол нь пенц гэдэг нь өөр их үнэтэй, маш үнэтэй. Тэгээд ийм пенц гэдэг бол одоо жинхэнэ одоо хүмүүсийн ярих дуртай гэдэг энэ уран бүтээл гэж ярьдаг те. Энд бол 25 жилийн айд хөдөлмөрлж хийсэн, хугацаанд хийсэн хамгийн шилдэг дуунуудаа бид тав хоорондоо яриад нухад оруулсан ийм бүтээл болж байгаа. Энд дээр ч гэсэн бас гоё нам гарч байгаа. За тэгээ цаашлаа зөндөө олон тавталтууд бас хилдэх бахав. Монгол орн маань ямар байгаасаа гэж бодож байна. Монголчуудын хувьд маш их тийм хөдөлмөрлсөн, маш их шинэ зоргоог юмэг бүтээсэн түүгээрээ улс нь одоо өнгөжж явхаадсан тийм сайхан болоо сайл гэж бодож байна. Хүн болгоо ирүүлэх бах хэрэгтэй. Тэмээд иржээж юмэг бүтээч хийн. Манай хамтлагийн хувьд бол мэдээж 25 нас хүрээд сайхан жил болох нь тодорхой. Тэгээ манай хамт олон бол одоо 25 жилийн хооронд бол Монгол улсынхаа тухай, Монгол орныхоо тухай тэрний тухай сэдвүүдтэй маш олон дуунууд хийсэн. Тэр бол бас тодорхой хэмжээний тий одоо хүмүүст хүрч тэр хэмжээгээр бас энэ саяны асуусан хөгжилд бол нэлийн товом нүрэ оруулсан гэж ойлгож байгаа. Дэлхийн минь 14 онд ямар байгаасаа гэж та хүсэж байна? Ер нь бол буу дуурс бөмбөг дэлбэрэхгүй л сайхан да. Тий, тэгээд элдвийн тэр хаапны хор хөнөөл энэ тэр гамшиг тиймийн баг тохиолдсон. Хүн төрлөختөн уртнаас л удаан амьдраасаа тийм ээ. Уур хэрүүлдэ баг цаг зарцуулж улсаа хөгжүүлэхдээ арай их цаг зарцуулаасаа л гэж бодож. Би миний зүгээр нэг бодол өгье. Хот маань сайхан хот болоо тий. Тэгэл ийшээ хөдөө гараад тавхахад яг л одоо малчин ахуй та тийм ээ. Яг одоо хөдөө хуучныхаа тэр яс замчлаараа хуучаа одоо тэр гэрн байж байгаа тийм ээ. Сайхан онгон байглаараа энэ битгий өөрчлөгдсөл гэж би бодсож байна. Ягаад ингэж хэлж байгаа гэхээр ерөөсөө Европт бид нар ингээл аялын тавталтаар явж байгаа чинь хотоос гараад хотоос гараад хот байдаг байхгүй. Тэргээр л бид нар онцлогтой байж чадах болов уу гэж байна. Харамгийнхаа ер нь өвлийн үгэн болчихсон уу? 2000 онд үлээ. Бид нар Германд байсан. Германд бид нар СИТ-гээ бичүүлж дуусааг байж хад нэг чука нэг төр наашаа хот руу ирсэн. Гэхдээ өвлийн үгэн бол одоо харамгийнхны бүх гэрээр орж одоо бүх хүмүүс бүх хүмүүс нь өвлийн үгэн ч бүр 90 хэдэн оноос хийсэн байхгүй юу? За 90 хэдэн оноос өвлийн үгний хоц өмсөлтэй гэрүүдэр нь яваад хүмүүсд нь бэлэг тараад байгаа зүгээр л тийм аюутай бэлэг тараад дараа нь 2000 онд нэг тэгсэн. Хүмүүсд чукаах ирлээ гэж хүлээж авсан нь яг үнэнгээс өвлийн үг юм гэсэн. Хүмүүсд бүгд итгэсэн байна. Дараад нь хаа чукаах. Юу нэг
өвлийн өгөн байдаг гэдэгт хитэн асуутал итгэсэн бэ? Та нар би одоо ч итгэдэг. Ягаад гэвэл энэ бол хүний сэтгэлд байгаа, мөрөөдөлд байгаа юм болгон байдаг. Хүн юу өөрөө мөрөөдөж хүсэж байгаа гэж итгэдэггүй тэр болгон байдаг. Ер нь бол тэгээд 10 жил байхтай хүссэн. Тэр өвлөө өгөн орж ирэхгүй л шинэ жил гэдэг чинь сонирхол онцгой болдог хэлсэн шүү. Тэгээд тэр өвлөө өгөн орж ирэхлээр л шинэ жил. Тэгээд тэнд чинь мандрийн алюминий өнөр өнөртэй тэгэл гоё гацуур хараад. Ер нь өвлөө өгөн сайхан гоё шүү дээ. Ер нь бол сэтгэлд итгэдэг байсан. Энэ жилийн минь төргий гэж ваатуу цаасыг одоо усан бодгаар бодож хайчилж гэрийнхээ ялхан дээр тавьчаа. Сайн 13 онд уу? Тий. Одоо 14 онд. Дэлгүүр дүүрэн даа шүү дээ. Яах юм бэ? Тэнд чинь ингээд Happy New Year юу юу ингээд гадаад юм. Тэгээ Christmas энэ төргий нэг миний мэддэг байхгүй. Тэгэхээр би өөрөө ваатуу цаас авч аваад одоо сайхан шинэ жилийн минь төргий гэж хайчилж өлгөж тавьсан модон дээр чи яач ч үгүй. Та өвлийн өгөн байдаг гэдэгт хэлдэг. Би одоо шитгдэг. Би тийм газар байдаг ч юм биш үү гэж бодоод байдаг шээ. Хүүхдүүдийн тоглоомын хажуудаа гоё кино байдаг шээ. Сантагийн бүх бэлгэнүүд юм бэлдэ. Нэг улс варшин тогтноор. Тэгээд тэр улсаас хүн болгон өсдөг цаа буугандаа суугаад улсуудаа тараа явдаг. Үлгэр Оросынч байна, Монголынч байна. Би ер нь жоохон тийм юмд итгэх дуртай. Тэгвэл жинхэнэ өвлийн өгөн хизээ ирэх бол Жинхэнэ өвлийн өвгөн гэдэг нь манайхаар бол энэ бурхны шашин машин шүтэх газар цагаан өвгөн би өвлийн өвгөн баг гэж боддог. Тэр цагаан өвгөн шинэ жилээр юм яага ирж болдгоо юм бол бодоод байдаг байсан. Тэр чинь их ирэх юм бол уртнаас л тийм ээ элбэг дэлбэг байлгадаг. Тэр чинь тийм өвгөн шүү дээ цагаан. Тэр өвчин зовлонгоо. Чукаах өвлийн өвгөн байдаг гэхдээ айгүй бол итгэдэг. Айгүй өвлийн өвгөний хүсдэг байсан байхгүй. 10 жил байхдаа бүр жоохон байхдаа. Цэцэрлэгт байхдаа би өвлийн өвгнөөс бэлэг авдаг байсан. 10 жил дор гот надад ерөөсөө бэлэг ирэхээр хэлсэн. Татвал муу сол. Тэгээд 10 жил 10 жил чинь угаасаа тийм шүү дээ. Болчихно л доо. 10 жил чинь угаасаа л сурлах сайтай тэргүүний сурагчтай л үгэн шүү дээ. Бид өвчмийн чинь яг өвгнөдөө цуг ээж гэдэг хэрэг. Өвгөө ажил сахнах даа нагаад. Тэгээд нөгөө минь итгэл өнөмшлж байгаа сонин болоод тэгээд байдаг л даа. Тэгвэл цаанаа бол би байдаг л бол байвал гоёо л гэж байна. Ер нь бол хүн гэдэг юм чи ихтгэл өнөмшлөл амьддаг шүү дээ. Өвлийн өвгөн байдаг гэдэг утгаараа ихээд өнөмшөө түүний хүлээгээ те тэрнээс ирсэн бэлэг гэд яг ясын дээр өвгөн болж байгаанууд нь тэрний илч чинь билүү те тэр өвгний илч чинь билүү мордож идэгдэв те. За ямар сони юм бэ? Манай Монголын рок попын загалмаасан эцэг харан хамтлагийнх маань одоо өвлийн өвгөнд бүгдээрээ шахав итгэдэм бэ. Тэгэхэр магадгүй байдаг ч юм болоо байдаг баха. Итгэхгүй байсан ч итгэхийг хүсдэг байхгүй. Байдгийг нь мэднэ.